Эцэг эхчүүд, бид хүүхдээ ирээдүйд боловсралтай, чадвартай хүн болоосай гэж хүсдэг. Учир нь тэд нар бидний ирээдүй болох юм. Гэхдээ хичээлийнхээ явцыг бид үргэлж шалгаагаад асуугаад байж чаддаггүй. Яах вэ? Хүүхдүүдээ өөрийн гэсэн орон зайтай байгаасай л гэсэндээ. Тэгвэл бид үүний шийдлийг танд бэлтлээ. Бидний ирээдүй аппликейшнээ татаад ороод үзээрэй. Та эндээс сургуулийн мэдээ гэдэг хэсэг дээр дарвал сургуулийн бүх мэдээ гарч ирэх ба яг үүн шиг шалгаж үзэж болно. Ийм хялбар аргаар та сургуулийн мэдээлэл, хувийн хэрэг, календар зэрэг тантай холбоотой бүгдийг харж болно. Энэ хэсэгт таны хүүхдэд ордог бүх хичээлийн жагсаалт байгаа. Энэ дундаас нэгийг нь сонгоод үзвэл тухайн хичээлийн ирц, даалгавар, бие даалт болон шалгалтын гүйцэтгэлүүд байгаа.